Энэхүү контент нь аимшигтай, сэтгэл түгшээсэн, хүчирхийлэл, цус, сүнслэг явдал болон гэнэтийн айдас төрүүлэх зүйлс агуулж болзошгүй. Зүрх судасны өвчтэй, жирэмсэн, хэт мэдрэмтгий хүмүүс үзэхийг хориглоно. Хэрэв та сэтгэл зүйн хувьд эмзэг бол анхаарал болгоомжтой үзнэ үү? Өртө 4 Haunted Spa. За юу цаа манайхан Haunted Spot цуврал бичлэгийн маань 3 дугаар дугаар эхэлж байна. Бид нар одоо Сөгнөгөрөгт байрлах хуучин социалист үеийн галзуугийн эмнэлэг дээр ирсэн байна. Тэ. Тэгээд одоо шөнийн 1 цаг бараг 2 цаг өнгөрч байна уу явж байна. Тэгээ нилээн явж явж байгаа л ирлээ. Ямар ч байсан дотор ороод хэдүүлээ эргээд уулзацгаая. За бай. За guys, ямар ч байсан орох гэдэг явж байна. Үүдний хаалга нь бол хаалттай. Тэгээ та бид хоёрыг энэ жижиг гэрэлтэй явдаг гээд нэг тийм жоохон юу вэ? Аа жоохон шүүмжлэлтэй хандж билээ. Энэ гэрэл маань өөрөө бас хамаагүй тод байхаар юм буухгүй байгаад байгаа юм шиг санагдаад байдаг. Ер нь та нарт ч гэсэндээ нэг аймар том мэлийсэн гэрэлтэй бол айдас төрөхгүй байхаа гэж бодоод бид тийм гэрэлтэй албаар яваад байгаа шүү. Тэрийг ойлгоно биз? Нэлийн том газар шиг тий. Одоо бид хоёр орох газраа л яваад байна. Нэлээн том байгууламж байдаг юм. Бүр том. Энэ байгууламж маань соц нийгмийн үед галзуугийн эмнэлэг байж байгаа сүүлдээ амралтын газар болоод тэгээд ер нь амралтаасаа хойш ажиллахаа больсон гэсэн. Тэнд юм дуугарлаа. Айгүй чанга юм уналаа. Тэгв үү? За энээс эхлэх үү дээ. Тэр онгорхой цонх юм биш үү? Тэгээ манай өмнөх дугаарын бичлэгүүд ер нь ямар ч юугүй тавилтгүй. Тэгээ бид хоёрын яриа марианаас мэдэгдэж байгаа байх уу тэр. Наа чи юу унав сая? Энэ шилтэй байна. Шилт. Ордог нэг газар байх хэвээр та. За тийш явчих. Доторх нь харагдах нь. Энд л байлцээ. Одоо нөгөө талаар гэсэн. Сая бүр айгүй аймар юм уналаа тий. Харин тийм ээ. Хоёулаа одоо тийш л орохгүй яваад байгаа сте. Харин ээ. Юу байж болох вэ? Даанг болох уу? Аа? Юу унсан байж болох вэ? Юм хүм салхинд унсан юм болов. Өнөөдөр ядаж байхад нэлээд шуургатай. Чи бодоод үз дээ. Дотор нь юм унаж байхад энэ чи битүү штэ, шилтэй. Нугаа салхи л салхи. Наадхаа түлхтэй. Аа, дээд тэр модон тулаад байна. Аа. Нэг онгорхой цонх байсан да тий. Тэгээ байсан л баймаар юм аа. Наа чи хаалгагүй. 35 47 УБ гиндэ энэ хаалган дээр. Энийг их сайн хааж шүү. Энэгээр онгорхой цонх зөндөө байна. Тэр авир. Зурагшаа. Э, энэ биш танд. <laughs> Миний аппарат гажигдаж байна. Өөрөө зураг мураг дараадах юм. Камера. Чи богонд байцсан. Аа. За. Нэг удаа. За. За, ямар ч тэрээсээ ороод ирлээ. Йоо, андаа. За, уучлаарай. За. Хоёулаа гарах цонхоо цээжлэхгүй бол. Одоо галтайгаа байсан юм уу? Битүү хүнс болчих. Энэ хэсэг гал тогоо юм шиг байна. Харин тийм. За, энэ. Оо, бар. Энд чинь сүүлдээ нөгөө нэг юу болцсон гэдэг байгаа шүү дээ. Амралтын газар. Тэрнийх нь тэк нь байна. Энд зураг байна. Уран зураг юм шиг. Энэ нь шатаж л байсан юм шиг байна. Энэ сая нөгөө онгойлгох гэж үзээд идэгч шүү дээ. Энийг ингээд төвчсөн юм байна шүү дээ. Наадах нь онгойлгоо хийчих. Гарахад амар. За, бид хоёр ингээд тоглоом шиг гарахаалгаа бэлдэнэ. Үгүй бол бас юмыг яаж мэдэх, юм гараад ирдэг. Төөр шачил. Энэ зураг, энэний зургийг дараач энэ. Окей. Энэ яг үүд хэсэг юм шиг байна те. Тийм шиг. Тийм л дээ. Наа чи нөгөө том хаалга нөгөө. Ийшээгээ явбал одоо юу юм? Хоолны газар мазар. Жаа бар март байсан шүү дээ. Нэг юм өрөө байна. Тэр үе модон шал ойлгомжтой. За байз. Хүй. А? Сая тэгээд юм дуугардаг. Чи салхилахгүй бас энэ дотор. Тэгэхгүй. Дээвэр дээрээ дуугарсан ч юм л. Аа, энэ саяын коридор шүү дээ. За. Камераас удаанаар хандаа. Ингээ огцом шидэж байгаа юм шиг санагдах юм. Нэг үзэгч хэлсэн байсан да. Мэд. Айж. Зүгээр л норсон. За, энэ шат байна. Чи хэдэн давхар барилга байлаа? 3 4 давхар байсан баг. Яалт бүр дээр их вэ? Ундаа. Үндэ. Аа, биш ээ. Юу вэ? Аа. <laughs> Наа чи мэдж бас л. Хүч надад юм шиг байна. Энэ амралтын өрөө юм шиг. Б корпус гэнэ. За. Нэгээ дуусгахгүй байлаа эхлээд. Тэгээ юу? Ингээл явах юм биш үү? Жижиг өрөөнд байх та. Ерөөсөө ойлгомжтой. Энэ манай хэдийн тоглодог байсан юм байна. Бүр шүү. За энэ нэг харлаа. Энэ мэдчих. Энэ бас нэг өрөө байна. Эндээ нойлтой. Яг нөгөө талдаа нойлтой. За энэ нэг хүрч болохгүй л. Буугаалгын өрөө юм шиг. Чи битгий хойно алга болоод л чи. Би алга болоогүй. Би ард чи үргэлж хамт байгаа. Энэ бүр гэрийн тоон өн наадгалцсан. Энэ нөхөөш байна. За. Чи хэдэн онд баригдсан гэлээ? Ашиглаж байсан. Зөвлөлтийн үед энэ чинь 70 онд буусан гэдэг баг шүү. Йоо. Нэг хараа guys. Гიშгэ яв яв. Мань цөмөрхөд. Энд бол бөөн дээр байна. Мэдэхгүй. Зургийн дарга. Хоолойтой тэр шүү дээ. Хэрвээ юм унадаг хэсэг вэ? Аа. Сонсогдсон болов уу? Бичлэгэнд. Бичлэгэнд орсон байхаа. Бид хоёрт бол аймар том аймар нэг юм л дотор бас гэж л над буугаад байгаа юм даа. Атга. Нэлээд хүнд юм болсон тэр. Онгойх. За алгат алгат. За. Нэлээд мань урдны. Мань урд явъя. За энийг давчээ. Энэ Жоохон чимээг. Нэг зурагтаар надлаа. Зурагтаар юм гараад байгаа юм шиг санагдаад байгаа юм. Мэдээ зэдээ юм уу? За дээшээ яв. Дээш дээш. Хүлээ авах. Б-гийн 315. Хүлээн авах гэдэг чи одоо уулзалтын өрөө гэсэн үг үү? Эсвэл өвчтөнөө хүлээн авах өрөө юм уу? Мэдэхгүй. Гурван давхар юм байна. Оо зөө. Ханна. Энэ юу гэнэ? Болд та баат нүхнээс юу гэнэ? Тэг. Харагдахгүй байна. Нэг л өмхий үнэртээд байгаа юм шиг байна. Үнэртэж байна уу? Пүү. Урлаг заал уу? Урлаг заал юм шиг. Одоо Байж чанд. Өөх, энэ гэрлийг чимээгүй. Чимээгүй битгий хөдөл. Амьтад л шүү шүү дээ. Ааш аймар пили шүү. Энэ араа гэрлэнүүд юм. Харин. Энэ тун сонирхолтой. Тэр логог хараа. Над яах гэдэг. Лого дээр нэг үуч. Чи энийг хараач. Энийг хара л даа. Аль? Бүр урлаг заал нь ингээд хүн амьдарч ирсэн байгаа байхгүй. Аяга таваг бүх л хэрэглээ. Олтойгоо шүү дээ. Манайхан тэгээд микрофоноос гадуур дууг сайн сонсоорой. Бид хоёрын микрофон одоо нилээ хоолойтой ойрхон байгаа. Тэгэхээр бид хоёр микрофоноороо дуугарах, гадуур дуугарах шал ондоо сонсогдоно. Тэ? Аа. Энэ яадаг хаалга. Yeah. Yeah. Би жоохонтой ийм дуунаас айдаг өстэй. Эвгүй штэ бас л. Энэ шатуу штэ. Энэ чи арай эвгүй айгүй юу. Нохой. Тийм. Аа, энэ амралтын газар хийж магадгүй тий. Тийм тий. Амралтын газар чи голын цаана үстэй. Нэлээ хол. Нохой ч тэгээд хаас их бол байгаа л та. Энэ бас л нэг өрөө. Дандаа баахан унтлагын өрөөнүүд л юм шүү дээ. Ихэнх нь. Гэтэ нэлээн том газар юм шүү. Бүр аймар том юм байна. Яа. 204-р өрөө. Энэ. За, хоёулаа тэр зүг рүү явъя да. Цордоо гарсан тэр ха. Буцаа хаагдчих. What the fuck? Энэ сая миний онгойлгосон хаалга мөн биз дээ. Яг мөн. За, хоёулаа наашлаа. Хачирхалтай л. Би ёстой яах гээд. Буцаа онгойх гээд байна уу юу? Үгүй. Шалгахгүй мөн. Үгүй аа хоёулаа нэг давхар руу бууя. Энэ нөгөө саяын чиний онгойлгох гээд байсан хаалга юм шүү дээ. Өөх энэ гэрлүүд нь олон өнгөөр астай юм шүү дээ. Тийм шүү дээ. Энэ ногоон өнгө шүү дээ. Урлаг заалны гэрэл мэрэл. Энэ юу вэ? Жаз. Жаз л юм шиг. Энд бүр диван юм. Матрастай. Йоо. Үгүй би араа л харж байна. За чи урагшил. Ийш орж үзье. Йоо, энэ сандал мандлын орой амар. Энэ чи Аа? Манай чи амар гажигдаад байна нэр шүү. Савкин сандал. Түрүүн чи бас яг орж ирэхэд харсан уу? Юу? Миний том гэрэл дүүрэн цэнэгтэй ч одоо огцом унтарчдаг. Аа. Юу? Пизда. За, хоолоогоор устаа. Аа. Зөвхөр зөвхөр зөвхөр. Манай чи гэрэл бүдгэрээд байна. Цэнэг нь хар. Цэнэг нь харагддаггүй. Яваач тэ. Гэхдээ андаа үе. Тагтаа байна гэдэг чинь сайнаа тохиолдсон. Тийшээ тийшээ яваач. Энхийн цагаан тагтаа гэдэг. Нэг өмнө ордог байсан барилгууд шиг хэрээ байхгүй наазан да. Тийм тэ. Хэрээ чинь муухай дурт. Энэ чинь ингээ мухар байгаа байхгүй. Энэ юу ажиллах вэ? Энэ нөө одоо паб маб гэх юм. Солиор чи доор паб байсан. Үгүй тэр чинь хүлээ авах хэвээр. Аа энэ бас ширээтэй л байсан байх та. Харин тий. Тэгэхээр цайны газар юм уу, паб ч юм уу. Тэр зүг юм байгаа байхгүй. Чи дүрсэндээ бичиж авсан хаалга хааж байгааг. Хаалга хааж байгааг асар нээж хаагдж байгааг асар тодоор бичсэн байх чи. Үгүй би л чахарч байгаа чивээг л сонслоо. Тийшээ явдаа та. Тэнд нэг сонирхолтой л байгаад байгаа юм да. 3 4 хаалга. Чи юм урдлаа. Намайг урдаа гаргачаал. Тийшээ яв, тийшээ яв гээл. Би хаалганд хүрмээргүй байна гэж. Аа, энэ үүзэл байна. Үүзлээ. Аа. Усанд ордог уу? Тэр юу идэг лээ? Үгүй. Аа. Үүзэл л. За чи битгий л хаагдаарай чи. Аа? Энэ хаалга битгий хаагдаарай. Өөрсдөө эхлээ хаачих уу? Мань өөрөө хаачих уу? Тэг тэг ханд. Энэ хамаагүй сэтгэлд амар. Энэ хаасан бид хоёр хаасан. За зэ зэ зэ. Хоёлаа гарч нөгөө байшингуудаар орж үзэх үү? Энэ чи ингээд дуусчих юм шүү дээ. Чи тийшээ явлаа. Одоо эднээс чи дандаа нөгөө нэг жижигхэн өрөөнүүд байх хэвээр. Наад чи хүний гутлаа хүн амьдарч байсан. Ойр хавьд хүн байна. Ашиг. Аа shit. Би нөгөө юу үзсэн юм бэ? Юу? 1700 304 дугаар өрөө лөө. За юу юм? Зочид буудалд нөгөө залуу А ганцаараа суугаад. Тэр дандаа сүнс чөтгөртэй газар хомдог. Тийм. Тэрийг чалт үзчихэд ирсэн шүү дээ. Өрөөтэй болохоор тэр бодогдоод. Гол нь энэ хавь салхигүй дотроо. Аргагүй шүү дээ, ингэж сайн хамгаалж чадах чи. Зарим бүр шилтэй байгаа шүү дээ. Damn. Манай чи гэрэл бүдгэрсэн байна уу? Харин ч салхи сүртэй шүү дээ. Тийм шүү дээ. Минийхийг хажууд нь харалтаж. Нэг гэрэлтэй юм чинь гэрлээ томсгох уу? Яах вэ? Нөгөө өөр гэрэл байгаа юу? Манай чи гэр маа цэнэглэж л байгаа л та. Цэнэглэж байгаа. Тэр чи яагаа вэ? 60% байж байгаа унтар. Тэрийг гаргаж ирээ асаа та. За, ямар ч байсан хоёулаа гаръя. Тэр паузлаа. За, яаж юмнууд унтраад. Юу унтраах гэдэг? Чи гэрэл дар, зураг дарлаа. Энэ өрөө зөндөө дарсан энэ байрлал дээр. Аа, орж. Унтраацсан юм уу? Үгүй, үгүй, үгүй. Аа. Алей. Энийг харж. Бүү, энэ чинь нэлээд өндөр юм биш үү? Андаа тэрэн дэш. Аа? Тэр тийш явах уу? Тийш. Тэр нэг бас нэлээд том газар байна. Бичлэгээ хийж байгаа сте тий. Хийж. Аа, зэ. Чи на гэрлийнхээ батарейг хамна л та. Чи ч өөрөө чи аймар аймхантай явж байгаа гэдгээ мэдэж байна уу? Гэтэ аймхан ижил бас ингээ яваад идэх сонин шүү тий. Гэтэ хоёулаа бас жоохон айх үедээ айхгүй бол манай хүмүүс үзэж байгаа хүмүүсийн нөгөө атмосфер биш үү. Тэр нэг л орж өгөхгүй л байх л та. Гэтэ бол бид хоёр бол өмнөх хоёр бичлэг тэн дээр бол найд яг л тийм дүрснүүд хүссэн зүйлээ бүгдийг дарж авсан. Буулгачихсан. Манай үзэгчд л харахгүй байгаа болох тий. Тэр өндөр харыг бол манайхан нэлээ ажигламаар байна. Тэр бол уг нь нэг харчих юм бол хүн яваад байгаа нь бүр илт мэдэгдэх юм. Тэгээд харин Тэ. Тэр чинь л тавилт гэдэг байгаа юм да. Тэрийг хүмүүс тавилт гэдэг байгаа байхгүй. Тэр бол үнэндээ тавилт биш байдаг байгаа шүү. Хэрвээ тавилт байсан бол тэр бараг нэг хоёр хүн давхарлаад нэгнийхэн мөрөн дээр сууж байгаад явж ижил тийм өндөр хүн гарч ирэх байх. Ингээ явж ирсэн модон дээр хүн дүүжлээс тавил. Тэгвэл мань тэгэл гүүрлэг буцаалгүй. Шиларч чи нөө хайхан. Чи мэ хамаахгүй. Чи ямар амархан юм бэ? Орох газар харч. Уул нь цагтаа гоё л газар байсан байх та. Цагтаа нэлээн гоё комплекс газар л байсан юм шиг шүү дээ. Бүх юм юмтай. Бэлэтэйгэр чи авирах уу? Аа, хаалгыг нь олъё л та. Намайг татаарай. Эднээс нь цонх монх нь Тэр нэг хаалга байна. Аль? Тэр. Тэнд хаалга. За чи би нэг зураг. Тэр guys гэрлэл байгаад тах шиг. Яг ингэн гут орж ирээд ингэн гут байхгүй. Гэтэ та хэдэд энэ шөнийн тэнгэрийг харуулах байсан. Аймар гоё. Цаг эдэлж байгаа юм л та. Цагаар та. Миний карманд тавьж дууссан. Хоёулаа ямар ч байсан бичлэг хийгээд 44 минут болчихсон байна. Тэгэхээр бараг 3 болчихно. 3 төгсөж байгаа байх. Өө наач. Аа. Хоёулаа сая тэрнээс нь ийшээ дамжсан тий. Тий. Тэгээ энд чинь нөгөө нэг юуны өрөөнүүд байсан шүү дээ. Хаалга маалга Баахан жижиг өрөө. Хаалга хаагдаад уу. Тий. 2:25. 3 ч болоогүй байгаа юм байна. Энэ арай ч болоогүй юм байна. Шалгасаар адил 3 болчих хат тий. Тий. Энүүгээр явах уу? Хаагаар явах уу? Тэгэхгүй араар нь явж үзэх үү. Манай эдитлэх хүн маань ганцаараа нэлээ хайх байхаа. Микрофон чек, микрофон чек. Энэ чинь хамгийн том нь лөө. Хамгийн томоо дууссан. Хамгийн томоо бүрэн тойрч дуусгалаа. Дараагийн байшин руу явж байна. Тойрч гэсэн ингээд зүгээр тойроо. Зүгээр тойрсноо буцаа явааш. Яваа та. Зүгээр. Шувуу ниссэн шүү сая. Гүг. Үгүй шувуу шүү. Та. Аа. Хүлээгээрэй. Аа? Хүлээгээрэй. Аа? Камер ажиллаж эхэлсэн. Энэ цагаан руу орох уу? Аль? Эднээс ч ямар хэцүү юм бэ? Бүгдээрээ цонхыг битүүлээд хаалгыг битүүлээд хаячихсан. Яаж байгаад камер аймар тоноглолтой явж байгаа болохоор гэж Нэлээ үнэтэй тоноглолтой. Тэгээд нөө хамаагүй явбал энийгээ унагааж мунагаагаад эвдчих үү гэж айгаад байна л даа. За энэнгээр оръё доо. Одоо орох гэж л ирсэн юм чи. Наадахаар ч угаасаа ордог юм шиг юм хум тэглүүлээ тавьцаа. Нэг хараа. Энэ одоо 2 дугаар дугаар дээр нөгөө сүнсийг дарсан камер шүү дээ. Бас шалгаад. Анда. Эндээс нэг юм ойртоод байна. Аль? Аа? Эндээс нэг юм ойртоод байна. Буцаад байгаа юм бэ? Аа, хотлоо хотлоо. Буцаа өсөж шүү дээ. Солиод байгаа юм шиг. Нэр юм уу? Үгүй ээ. Наа камерны чинь л юу л ойртож байгаа юм шиг дуугараад байна. Чи манайгаа татахгүй болж байгаа юм уу цаашаа? Наа том гэрлээ унтраа унтраа. Анда энэгээр дүүрэн сеп нэг сеп байна. Энэ манай ажил дээр байдаг шүү дээ. Сейф ээ. Сеп шээ. Шүүгээ шүүгээ. Ма. Барьжаа. Барьжээ гэж. Энэ төв алга. Ма. Юу юм бэ? Гэрлээс л. Наа чи гэр цэнэг орсон юм уу? Орсон байж магадгүй. Минийх бүр бүдэгрээд байхгүй боллоо. Ерөөсөө ороогүй тэрнээс. Наа чи бүр хөлдсөн юм шүү батарей. Чи хамар. Энэ минь бүр илчирч. Юм болчихлоо. Шүүгээч цахилгааны юм. Цахилгааны шүүх юм шиг. 0 байна. 0 байна. 9. Нааш тийш яв та. Тэрийг онгойлго та. Яач. Яа намайг явуулах гэдэг. Жаахан чимээг байж чад. Ой, эвдэрлээ, эвдэрлээ. Зүгээр заал байна. За уучлаарай. Одоо энийг Элэг ажилд ястан энэ чи дуугараад байна. Гэж чи наа чи юмар хөшсөн хаалга яаж дуугарах юм солиороод байгаа чи. Буцаад хойноос дуграадсан. Go go go. Яваарай. Мань хараж харж. Damn. Халуун самаагүй. Харин тийм. Хүн байна уу? Нойл л шүү дээ чи. Сүртэй. Чи хэдэн давхар байлаа? 2 2. Байж. Fuck. Чимээг үлдээ хэвчээ. Хараала хараала баг хэл. Тухай ч хүн ойлгоно. За энэ бас. Энэ юу ээж болох вэ? Мэдэхгүй өстө. Ямар ч таамаг алах юм та. Хөөе. Аа. За тагтаа байж магадгүй. Энэ бол хаалга шиг буцааж хаагдаад байна. Наа чи хөшөлт ах уу? Энэ бол хөшөлт. Ингээд энд нэг хоёр өрөөтэй. Чи Энэ цэнийг орохгүй л юм да. Одоо галзуух уу? Мэдэхгүй хэвчээ. Халаалт өгдөг гэсэн юм шиг. Эндээс одоо төвийн долоон бол худ өстэй. Одоо энэ дотор нэг юм халаадаг юм ажиллаад. Тийм ээ тий. Тэгээд энэ юугаар явж штэ. Доош салаад явах юм шиг. Тэр цоо зарим л бит бол. Энд бас нэг байсан юм шиг шүү дээ. Тийм ээ. Энэ саяхан яндан руу гарч байна уу? Намайг одоо жишээ нь Inferno-гийн Одоо шургадаг тийм ээ. Биш ээ. Ноль. 0 юм шиг. Одоо ч ашигладаг юм байна. Дүш. Агшаас. Дүш үү? Мэдэхгүй. Ламп мамп. Опа. Юу байхыг бодвол Одоо энүүгээр л явдаг юм шиг тий. Халаадаг байсан. Тэр ингээд төврийн хуруугаа нийлдэг. Тэнд бас нэг юм. Энэ ажиллаж байхдаа нэлээн том байгууламж байсан байх тий. Дугуй юм. Мэдэхгүй. За энэ нэг юм мод зовцсон байх бодвол энэ аваар нэг жижигхэн гүүр. Тэр нэг гүүр тийшээ нэг. Энэ гүүр мөн үү? Энэ дууд цаана хай байшин биш. Тэр Тийм шүү дээ. Энэ нэг модон байшин байна. Энэ тийшээ явж үзье. Тэгвэл. Э э э. Энүүгээр бас явбал. Нэлээ остой. Энэ гүүр гэж нөгөө дулааны шугамны хоолой явдаг юу биш үү? Тийм ээ тийм. Энд өөр явах. Яг нэг хоёр юутай. Чи яаж явах юм бэ? Энэ гайгүй юм шиг шүү дээ. Энэ болохоор шинэ малын бас шороо мороо дутаагүй. Тийм ээ, тийм ээ, тийм ээ. Тийм байна. Та тэрийг Тэр зүгээр зүгээр явсан байх боломжтой юм. Гэхдээ нэг хашааны хаалга чих төмөр хаалга буурдаг шүү дээ. Эндээс яг эндээс ураад байгаа байхгүй. Энд айл байгаа юм шүү дээ. Үгүй айл тийм балгас дагуулдаг. Бас тийм те тэр гүүр мөрөнд орчоод байгаа. Тийм юм биш балгас дагуулдаг. Айл бас нэлээн зүгээр. Хөөе, нохой юу? Энэ яг хашаан дээгүүр. Хашаан дээгүүр гэж. Мод юм уу? Энэ юу биш энэ яг нохой шиг харагдлаа ш. Наашаа харцаа. Тийм энэ өөр ингээд балын юм шинэ баастай тэр айл байж байгаа. Ийш аа. Энэний цонх монхоо бүтэн юм биш. Наад бол ч юм бол. Энэ айл байна уу, guys? Энэ айл уу өвөлжөө юу? Энэ Энэ баг айл юм шиг. Харин энэ тоосох тавьсан гэхдээ баг айл биш юм байна. Хүн байгаа юм шиг чиглэл онгойж. Найлын өвөлжөө юм шүү дээ. Өвөлжөө ч гэж байхгүй. Тий. Яа энд саяхан хүмүүс байсан юм биш үү? Харин Аюул самшиг. Энэ юм. Тэгээ тэр хоёр дахь юм шиг бас. Цус дээр амарч. Дан нуруутай. Өө, энэ тогоон могоон. Оба. Тэр мотор дотор засдаг юм уу? За аппараттай байсан бол. Энэ зүгээр юуг ашиглаа шаацсан юм шиг. Харин миний цахилгаан авсан юм лээ. Тог могтой шааж та. Энэ нэг гэрэл бас муудчих шүү дээ. Хамаг юмны цэнэг дууссан явчих юм шүү дээ. Ой, тийшээ тусга та. Энэ хашаа зан учир. Үй, онгорхой айл. Тэр гэр Онгорхой гэр биш үү? Цементэн гэр биш. Камер бол болохоор цементэн Монгол гэр. Би тоосгоор хийсэн. Тоосгоор. Дээрээс нь нуурцсан юм уу? Яг юм дээр юм цэргийн анги мэнг шиг нэг юм. Тэр л гараж юм уу? Амар том. Бас нэг гараж нэг шиг. А дээр нь нуурсан юм шүү. Нурангуудаа за нүүцгээе гэж. <laughs> Төв бараа тий. Энэ модон дотор юу юм? Мал зал морь зал. Юм орцсон юм уу? За энийг сонирх. Ийшээ орвол Дээрээс нуурах л нурсан юм. гэж орж ирээд байна да. Тийшээ өрөө мөрөөтэй юм шүү дээ. Цаашаагаа дамжаад Тий. Цаад юм. Ширээ сандалтай байсан. Тоосгоор юм. Энэ лүгөө ордог өрөө мөрөөтэй. Ордог нуурж гай болох байт. Тэр мод руу үзэх үү? Ийшээ ороод явах Тэр тий. модон хашаа юм болов. Тэр баруун талд хаалгатай юм шиг шүү дээ. Нэ мэ чинь бүр нам хаалттай юм шүү. Цоочтойгоо биш үү бүр. Өөр одоо дүрлж байна. Энэ нөө юу шиг санагдахгүй юу? Лефт 4 дээр нэг ийм юм онгойлгонгуут танк гараад ирдэг. Ямар юм бэ? А чи ингэж тэгж онгойхгүй. Ийшээ. Зэрж мод. Тэр байшин аа. Гэрэлнээсээ манайхаа нэг гэрэл бүр тэлэгч болчлаа. Юу ч вэ? Тийшээ ороо. Тэр нэг юм лацтай байсан. Энд л нэг юм байгаад байгаа. Аа, ор юм байна. Төмөр ороо. Аа. Цаашаа хашаад. Энэ хаалга. Наадахаар чи ордог хаалга олчлоо. Энэ жолон юм шүү. Энэ үү? Арай чи Үгүй ээ. Үгүй ээ. Эндээс хүн амьсгал нэг юм аа. Өөх энийг хараа. Чи мэддэг байсан юм шиг байна те. Өө хараа. Мун. Хүний гараар ингээд үзүүр нь ингээд авцсан бод. Мун. Бейсбол тоглосон юм болов? Хүн цогч болсон байна. Нэг орчод үхэр мөхөр шатах гэдэг шүү дээ. За буцаад тавьчих. Бороо эхэлчих. Тийш. Энэ наа чи агуулах байсан юм шиг байна. Яг энэ шиг энэ шиг л байна. Баахан тавиуртай. Агуулах маягаар л Тийм байна те. ашигладаг байсан юм шиг шүү дээ. Баахан тавиур байна те. Энэ юу вэ? Аяга. Аяга маяг Аяга юм уу надад юу юм? Пиавар юм. А нойлын бүглэр. Аа биз. Одоо зам юм. Эндхийн юунуудад бочки байгаад байгааг бодоход бас нэг. Тэр. Том хоёр дахь байшингууд ч очих гээд байгаа. Бохирын юу юм уу байна да тий. Тэр Монгол нэрийн хойдолд юу байсан? Залгаа. Хоосон гэрийн залгаа. Тэр орчин үед гэрийг ингээд нийлүүлээ барьчих болчихсон шүү дээ. Энэ гол нь орчин үеийнх юм уу? Энэ юу? Өө чинь энэ хашаан дотор бол ингээд сандал мандал. Тэр доор нэг онгор хаалга шүү дээ. Ох тий. Энэ гэхдээ ингээд ийм сандал мандал хашаан дотор тусдаа байхад бас нэг юм захиргаа махиргаа ч юм уу. Тэр авийн нэг юу байсан байх магадлалтай. Пүстэ хэдэн онд орлоо? 90. Тэр ийм тайрцаа сандал ширээ мэрээгийн суудаг байсан. Тэр цоожтой юм тийм. Энэ цоожтой. Энийг татаад үзье. Татах бариулгүй юм. Энэ ингээд салхинд дуугараад байгаа юм. Дуугараад байгаа. А бариулт олж шашнууд ирсэн юм. Энэ онгойхгүй л гэж. Үу дотор нь аймар тавилганууд байна. Хөшигтэй л гэж. Тэр талын хоёр байгаа юм. Өө энэ бүр камераар харагдах. Ойрт болох юм. Энэ ойрт болохоор бараагаад. А баахан вакуум цонх. Вакуум цонхнууд. Тэндээ сүүлд янзар болсон юм шүү те тэгвэл. Тий одоо хүртэл ашигладаг л юм байна л даа хүмүүс. Ер нь ашиглаа бензин юм байна. Хуулахаар ашигласан юм шиг. Яасан ч сүртэй дуугардаг юм те. Энэ цоожтой. Тэр байшин болж байна. Мэдэхгүй. Энэ болохоор энэ машины гол биш тэр. Бороо гэрлэнээсээ. Юу вэ? А бас саях шиг тавиурууд шүү дээ. Энэ нараа машины голын салон биш те. Салоны харьцаг марцаг гэл. Энэ л маш залгацсан. Машины л юм. Энэ суудал байна. Арын суудал түшлэгтэй. Энэ бол саяхан хүн амтан бол энэ байсан. Айгүй. 3 жил болж байна даа. Хоёр намайг хараад байгаа юм уу? Тэр үүдний байшин чи яндантай байна. Аа биш яндан биш. Сонин. Тэгээ бүр тогтой байх хэвээр. Энэ байшин бол хараа махаа ч юм уу. Бас тортой. Дээр баач уу яач уу? Өө писта зодлоо. Манай тий тагтаа зодчих. Зодаарай гэж сануулдаг шүү дээ. Өө писта цаашаа яваач яах гээд. Оп. Гэрийн тоон байна. Монгол гэр нь үү? Тий ямар ч л байсан тоон л харагдаад байна. Харагддаг байсан. Энэ бүр Хаалга. Тэр хаалга ямар тэлдэг юм бэ? Энэ онгойчих юм шиг бараг. Ваа. Аа. Шүд мужааны цех санаанд орж штт. Зөвхөн тоон. Ганц нэг тоон. Тааз мааз нь шинэ юм байна. Тэгээ энэ юу? Мод дуграал байна. Тусгасан шүү дээ. Нөө мотортой. Мотор бол. Аль наадах хагалдаан та. Шох. Тусгадаан та. Энэ бараг зам юм биш. Харагдах гээд байна уу яах гээд. Харагдахгүй байна. Оо. Цаашаа саяхан тэр цэнхэр хаалан махан цэнхэр хүрээ мөрөдтэй. Тойрон ойр төлөр мөлөртэй. Ингээд том машин орох зам юм. Тэ. Энэ одоо тэгэхээр бүр анхнаасаа байсан гэсэн үг юм. Сүүлд зүгээр засварлаад ашигласан юм шиг байна тий. Одоо нөгөө балга сүтгэд бол хамгийн сүүлд Ашиглагдчихсан. Ашигласан шилэн биш ээ. Сүүлд ашигласан байшингуудын тэр дээрээ нэг шинэ гэрэл мэрэлтэй юм шүү дээ. Үүдэн дээр. Тий. Хөршиг мөршиг энэ хөршний цаана юм. Чи сая шиг явах хэвээр. Юм харагддаггүй. Тэгээд ингээд дуусчих. Энэ талаас ш. Харуулах. Аваарын шат энэ зөндөө гарсан. Тэр хол юм. Тэр хойно. Аа за. Мад нь 0 байсан юм guys. Энэ шат хол. Энэ яг энэ гэрэл дээр болж байгаа юм шүү тэр. Жижиг гэрэл минийх. Сүүмийсэн. Өөртөө бас сонирхолтой. Тэр хоёр дахь хөршийн шат шүү. Тэр тааз нь нурцсан юм уу? Тийм. Ийшээ чинь нөгөө алган орлоо яа. Тэр нь лөө л орцсон. Тэр зураг мургийг хараач. Өөр Дахиад яваар баавгай туулаа. Мангар дээр нь социалист шааж байна. Харин тий. Нүү пога тийш шааж. Энэ тааз мааз нь нурдаг юм шиг шүү дээ. Эхний гэрэл нь обжоор нь гэрэл нь хэврээ шүү дээ. Тийм байна. Унжаагаараа. Тэгснээ. Тэнд бараг л хүн амьдарч байгаа юм байна да. Энэ бас нэг ханан дээр зураг байна. Энэ таван тийн хүүхдүүд аз жаргалтай бууж байгаа. Пууж мууч нисцэн. Юуг нь хараад байт юм те орооч те. Тэр шүү дээ. Чи оруул жоох аюултай юм да. Энэ модоор харагдсан юм шүү дээ. Би суга татах уу? Бараг энэ бараг нэгт татаа үздэг нэгт болох юм. Нам баха. Хүү нам юм. Йо. Энэ үедээ амар жирхүү биш. Бас гэрлийн абжуур хэвэр Орох уу? Даваад орчих юм. Тойроод Яг хамгийн төв гол байр юм шүү. Яг энэ голдоо ийм саадтай хүр явган замтай энэ бас хөгшин хүмүүс байсан л баг. Тэд тэр хаалга дээр ингэ хашаатай байсан баг те. Тий. Тэр хаалгаар төв ороод нэг энийг центр юм болов? Цэнэг. Камер юу те? Камернаас бусад бүх юм нь Энэ бүгд ийм халуун дулаантай буцсан л байсан юм байна л да. Сая нөө янтантай юунаас Энэ бол гараал парк салчдаг байсан юм шиг. Энэ шатаар нь гарах уу? Жинхэнэ урагш наач. Энэ бильярдны ширээ байна уу? Оо за бараг орчих юм шиг. За энэ орж тоглох юм хэвээр. Энэ болохоор яхаа юу урлаг цаг биш ээ. Энэ бол ийм чөлөөт цаг маа. Соёл амралтын Тий. байдалтай. Чөлөөтийн ингээд юу гэдэг шдээ. Ресторан. Шатаан дэш орлоо. Шатаар нь гарч үзэх юм уу? Би чи энийг л тусах гээд байгаа шүү дээ. Эй, сарьсан баг хой. Болжмор. Болжмор байна. Аа. Боршоо. Арай хэцүү. Арай хэцүү. Мацаад энэ чи хаалга нь хаалттай шүү дээ. Хажуу талын цонхноо орох. Энэ юу нурахаар байна даа. Гэж. Буруу дээр даа даа. Мэдэхгүй байна. Хаалга лавгаа байна гэж. Өөх тэр нөө ээжээ тань руу юуны юу лээ? Ээж нь алга. Энд зурцсан байсан. Будцсан байна. Тийм. Хийж мэдэхгүй тий. Амьдралаа тий. Нурна шүү. Доор. Бэл хэрэгтэй шүү дээ. Энэ хаалга нээгдэхгүй нэ. Нээгдэхгүй. Нам уу? Нам. Стан нам. Хэрэг саяхаас илүү. Салбарч. Налын. Тэгэхээр ингээд давхраар нь шууд гадна шатаар нь орж ирлээ. Хүүхдүүд байсан юм шиг байна. Тийм байх. Туханы хөгжил. Өөрөө зорилго. Олох арга барил. Энэ мангар соёлтой шаж байна. Бичгийн хүртэл харилт. Тийм. Дармал. Энэ хүүхдийн хөргөө. Дахиад гурван давхар. Дээшээ дээвэр рүү гарч байгаа шиг. Энд дээвэр дээр нь гараад шууд нурна. Дээвэр нь орсон. Хүү. Тэр бас нэг өрөө. Тийм тэр бол бүр нураад Тэр өрөө чинь бараг хэмх шаач. Залгаа юм шиг. А чи камергүй. Би камергүй. Тэр бүр лаад. Айгүй том томоор нурсан. Наа чи бүр заад часан. Энэ нурах аюултай юм шүү дээ. Ингээд дээвэр нь зөөр мөртлөө яг дээврийн Зүгээр таазан нурцсан байх. Биш ээ. За. Энэ нэг ногоон юм байгаа шүү дээ. Гэрлээ Гэрлээ унтраа. Гэрэл авсан. Энэ баг дунд юм шүү. Тэгж хамгаалах шиг. Гэрийнх оюун шатны юм шүү. Тэр бараг яаж л юм шүү. Цэцэрлэг үү? Эсвэл бага ангийн сургууль юм уу? Ийшээ сэлжин бараг шатан дээр нурцсан юм байл. Дахиад гэрлээ унтраа гэдэг. Гэрлийг яагаад унтраалах гэдэг? Яаж л байвал арай л намхан арай л өндөр. Унтраалгатай юу? Дээшээ гарах чаа. Тэгээд камераар харуулахгүй дээшээ гарна гэж байхгүй шүү дээ. Аа наач. Би яг Би өөрөө зогсож чадахгүй шүү дээ. Энэс хотлоо. Гэл явж байгаа. Сургууль явах боломжтой тийм. Тийм. Том том хүүхдүүд ороод тийм ангид бүгд. Эсвэл нөгөө аав ээжтэйгээ ирсэн хүүхдүүд нь эндээ байдаг ч юм. Эсвэл гэрлээ унтраалагдсан даа. Ийшээ гарсан энэгээр орж ирсэн шүү дээ. Аа энэгээр орсон тийм. Энэгээр орж ирсэн. Доошлох уу? Тэгээ. Йоо, писта. Камер руу нэг орсон. Гэрэл. Энэ бүр би нэг рүү. Доош газар руугаа зөмөрсөн шүү дээ. Суурь руу. Тэр хаахын хэр лаг юм шиг. Тийш босгож. Түн тийшээ босгоч. Та Аа за. Түрүүн Платон шийдэж юм шүү дээ. А энэ зураг бол бүр эдрийг цоо шинээр. Энэ бол хүн аймаар зураг шүү дээ. Дугуур мó. Бараг тоос тогтоогүй шаач нөгөө юм. Цаас мас гадуур нь илжлээ наа цааш алга. Мангар өндөр Платон ширээ. А снукер юм уу? Арай жижигхэн байна уу юу? Тэ. Снукер юм шиг тий. Тэгснэ энэ юуг нь хар. Гараараа шаацсан. Тий. Зүгээр шууд гараараа шаацсан. Харсан харсан. За guys, Сүгнэгэргийн хуучин Галзуугийн эмнэлгээр яваад дууслаа. Ямар ч байсан бүх жижиг байшингууд болон том барилгуудаа бүгдээрэнгээр нь яваад дууслаа. Дундаас нь юун гурав дахь читгээд ороод ирэв гэж гайхаж магадгүй. Энэ манай жолооч сүүлдээ ганцаараа машиндаа үлдчихэж байгаа жоохон айгаад сүүлдээ ороод ирлээ. Тэгээд та хэд бид хэдийн явах газруудыг коммент хэсэгт бичээд үлдээчээрэй. Бид хэд уншиж байгаа тэгээд дараагийн сонирхолтой гэсэн газар руугаа явна. Гэхдээ дараагийн дугаарынхаа газрыг бид хэд төлөвлөсөн та хэдийн нэг бодохгүй газраар орчих байхаа. За guys, хуучин Сүгнэгэрийн гол дагуух байсан Галзуугийн эмнэлгээр яваад дуусгалаа. Том жижиггүй бүгдэнгээр нь л явлаа. Сүүлд нь юун гурав дахь читгээд ороод ирсэн бэ гэхээр манай жолооч бид хэдтэй нийлээд яг хоо ганцаараа машинд үлдсэн, мэдээж эвгүй байсан байх. Тэгээд нийлээд ороод ирлээ. Тэгээд бид хэдийн дараагийн явах газруудыг та хэд маань коммент хэсгээр бичээд үлдээгээрэй. Бид хэд дараагийн дугаартаа явах газруудаа тэндээс нь илүү сонирхолтой гэсэн газруудыг сонгоод аялах болно. За, баярлалаа. Өртө 4 Haunted Spot.